Яагаад чухал вэ? За лого гэдэг бол аливаа бизнесийг дүрслэн илэрхийлсэн үндсэн дүрс гэж хэлж болох нь байна. Амжилттай брэнд бүтээхэд ихээхэн чухал ажил нь лого бүтээх ажил байдаг юм байна. За бизнесийн тань хөгжлийн эхний үе шатанд танд лого нэг их сонирн биш санагдчихэж магадгүй. Гэхдээ та логондоо онцгойлон анхаарах хэрэгтэй. Жижиг дунд бизнесүүдэд лого яагаад чухал болох талаар хэдхэн гол зүйлийг танд зөвлөе. Болж байна. Бизнесээ илтгэх нэрийн хуудас болсон логоч байхгүй бизнес хэн итгэх вүлээ? Тэгэхээр та логонд үнэхээр анхаарахаас өөр аргагүй. Сайн лого ямар байх ёстой вэ? Та логоны өнгө, дүрслэл, зураглал, текст болон бусад элементүүдийн тусламжтайгаар өөрийн брэндээ хэрэглэгчид төрүүлэх мэдрэмжийг нь зургалж өгч байгаа хэрэг. Ямар ч төрлийн хэрэглэгчид брендийг дүрслэн илэрхийлсэн харагдахуйц зүйлээр нь л нүд татагдаж анзаарч идэг. Өөрөөр хэлбэл лого бол брендийн нүүр царай. Сайн бодож тунгааж шийдэл гаргасан лого нь брендийн талаар илүү хүчтэй мэдрэмж, итгэл үнэмшлийг хэрэглэгчийн сэтгэл зүрхэнд нь бий болгож идэг. Харин эсвэргээрээ муу шийдэл бүхий лого нь хэрэглэгчдийн анхаарлыг татахгүй төдийгүй бизнесийн итгэл үнэмшлийг нь бий болгож чаддаггүй юм байна. За сайн лого тэгэхээр ямар байх ёстой юм болоо гэж та бодож байгаа. Бүгдээрээ үнийг илэрүүлэн авч үзцгээе. Нэгдүгээр, брендийн мишнийг илэрхийлэх ёстой. Сайн лого бол танай брендийн мишн буюу юуны төлөө, ямар итгэл үнэмшлийн төлөө оршин тогтнож байгаа хин юм бэ гэдгийг нь илэрхийлж чаддаг. Сайн лого нь бизнесийн юу зардгийг нь биш, харин ямар мөн чанартайг нь илэрхийлж байдаг. Хоёрдугаар, тогтооход маш хялбар байх. Сайн лого нь энгийн буюу маш хурдан уншигдаж, ойлгогдож, тогтоогддог байх ёстой. Сайн лого логоны бүрдэл, дүрс, өнгө нь анхаарах зүйлс. Лого бол брендийн нүүр царай. Зорилттой хэрэглэгчдийн анхаарлыг нь татах хүчтэй брэнд бий болгохын тулд логоны элементүүд энгийн, тодорхой, тогтооход болон эргэж санахад хялбар байх ёстой. Амжилттай брэнд бүтээхийн тулд логоны хэлбэр, дүрс, өнгө, фонт гэсэн 3 зүйлийг ямар байх вэ гэдгийг эхэлж маш сайн анхаарч хэлэлцэх хэрэгтэй.